Өмнө нь ийм төрлийн лентикул авах мис заслыг зөвхөн Германы Zeiss компани бүтээсэн Smile мис заслаар л хийдэг байсан. Америкийн Johnson & Johnson гэдэг маш том байгууллага байдаг. Эндээс өмнөх Smile мис засалтай яг ижил зарчимтай лазерын төхөөрөмжийг худалдаанд гаргасан бөгөөд үүнийг Elita лазер гэдэг. Энэхүү Elita лазерыг ашиглан лентикулыг арилгах мис заслыг Silk мис засал гэж нэрлэж байгаа юм. Албан ёсны нэршил нь Smooth Incision Lenticle Keratomyоsis буюу торгомсог зуулан зүсэлттэй лентикул эвэрлэг засах мис засал юм. Үүний утга нь юу вэ гэвэл Smooth Incision буюу маш зуулан, жигд зүсэлт гэсэн үг. Тиймээс энэхүү зуулан, торгомсог байдлыг хамгийн ихээр тодорхойн тулд үгсийн эхний үсгүүдийг нийлүүлж Silk гэдэг нэрийг бүтээсэн хэрэг. Бидний мэдэх уламжлалт Smile-тай харьцуулахад илүү зуулан, гүлгэр зүссэн гадаргууг бий болгодог гэдгийг илэрхийлэхийг зорьсон юм. Тийм учраас мис заслын нэрийг Silk гэж нэрлэсэн. Лазерын цэг тус бүрийн энергид бага зэрэг ялгаа бий. Smile мис заслын хувьд лазерын нэг цэгт ногдох энерги нь 100-аас 150 наножоул орчим байдаг. Харин Silk мис засалт энэ нь 30-аас 40 наножоул болж маш их багассан бөгөөд цэгийн хэмжээ нь ч туйлын жижиг болсон. Silk лазерын цэгийн хэмжээ нь ердөө 1 микрометр орчим байдаг бол өмнөх Smile мис засалт лазерын цэг хоорондын зай нь 2-оос 4 микрометр орчим байсан. Үүнтэй харьцуулахад лазерын хэмжээч жижигсэж, энерги нь ч маш их буурсан тул үр дүнд нь зүссэн гадаргуу нь туйлын гүлгэр, торгомсог болдог гэдгийг онцолж буй мис засал юм. Энэ мис заслын үндсэн зарчим нь лазер нүдний эвэрлэгийн гүнд нэвтэрч, дотор нь маш жижиг линз хэлбэртэй эдийг үүсгэдэг. Тэрхүү линзийг сугалж авснаар эвэрлэгийн хугарлын хүч өөрчлөгддөг. Энэхүү линз хэлбэртэй эвэрлэгийн эдийг бид лентикул гэж нэрлэдэг. Тэрхүү лентикулын дизайн мис заслын дараа харааны чанарыг шийдвэрлэх гол хүчин зүйлсийн нэг бөгөөд Silk-ийн лентикул нь урд болон ар талаараа бүрэн тэгш хэмтэй байдгаараа онцлогтой. Бусад лентикул авах мис засалт энэ эд нь бага зэрэг хагас сар хэлбэртэй байдаг бол Silk-ийн лентикулын дизайны хамгийн том давуу тал нь урд, арын мөрөөлт нь яг ижилхэн байдагт оршин. Лентикулыг авсны дараа урд болон арын гадаргуу хоорондоо уулзахдаа яг нэг нэгийн харьцаатай. Төгс тэгш хэмтэйгээр наалддаг онцлогтой. Хүмүүс Silk мис заслыг сонгох хамгийн гол бөгөөд шийдвэрлэх шалтгаануудын нэг юм. Энэ нь юу вэ гэвэл уламжлалт Smile мис заслын үед эвэрлэг дээр тусгай линз хэлбэртэй төхөөрөмж дээрээс бууж 90 эвэрлэгийг сорж тогтоодог. Тэр төлөвт лазер ажилдаг. Энэ нь Smile мис засал юм. Гэвч мис засал хийлгэж байгаа хүний зүгээс би нүдэ хөдөлгөчхүүл яах вэ? Гэх мэт бага зэргийн айдас түгшүүр байдаг. Харин Silk мис засалт сорогч цагираг гэдэг тусгай нэмэлт хэсэг ордог. Энэ нь нүдний салст бүрхүүлийг барьж өгдөг. Хөдөлгөхгүй тулд гаднаас нь нүдийг барьж тогтоож өгнө гэсэн үг. Ийм байдлаас сорогч аяг нь эвэрлэгтэй наалддаг. Silk мис засал нь гаднаас нүдийг албадан хөдөлгөөнгүй болгож өгдөг учраас би өөрөө нүдэ хөдөлгөх гээд байх шаардлагагүй. Гаднаас нь бэхлээд өгчдөг юм байна гэсэн тайвшрлыг өгдөг. Хараа сэргэх хурдны хувьд Smile Pro болон Silk хоёрыг харьцуулахад ижилхэн байдаг. Мис заслын дараах өдөр гэхэд бидний зорьсон харааны ерөөс дээш хувь нь ихэвчлэн маш сайн ордог бөгөөд нарийн мэргэжлийн ажил хийхэд ч ямар нэгэн асуудалгүй хэмжээнд хараа шууд ордог. Гэхдээ мис заслын ихэнх үед анхааралтай харах эсвэл нүдэ жаахан ядрааж ажилуулах үед бага зэрэг бүрэлцэх мэдрэмж төрж болно. Энэ нь Smile Pro-ч бай, Silk-ч бай мис заслаас хойш 1-2 сарын дараа аяндаа алга болдог. Манай эмнэлэгт Smile Pro, Silk хоёулаа байдаг. Энэ хоёроос аль нь илүү сайн бэ гэж асуувал үнэндээ намайг харахад зүгээр л онцлог нь өөр юм. Зарим үйлчлүүлэгчид Smile Pro нь илүү тохиромжтой байдаг бол заримд нь Silk илүү тохирдог. Би Silk мис засал хийхмээр байна гэсэн ч хийлгэж чаддаггүй хүмүүс бий. Тэр нь ямар хүмүүс вэ гэвэл Silk мис засал нь сорогч цагиргаар нүдийг тусад нь тогтоож барьдаг давуу талтай ч тэрхүү цагираг нүд рүү орох ёстой учраас нүдийг нээхэд зовхон сайн сунаж өгдөггүй. Нүдний ухархай жижигтэй хүмүүс Silk хийлхийг хүссэн ч хийж чадахгүй хүрдэг. Smile Pro-н салст бүрхөвчийг тусад нь тогтоодоггүй. Зөвхөн хүүхэн хараа, эвэрлэгт л хүрэхэд болдог. Өөрөөр хэлбэл зөвхөн нүдний хар хэсэг ил гарч байвал мис засал хийхэд ямар нэгэн асуудалгүй байдаг учраас нүдний хэмжээ зэргээс үл хамааран хийх боломжтой байдаг онцлогтой. Мөн мис заслын үед нүдийг хангалттай мэдээ алдуулсан байдаг тул нүдээ анчихмаар байна, хорсож байна гэсэн мэдрэмж төрөхгүй. Гэвч зарим хүмүүс нүднийх нь өмнө зүгээр алга ташхад л нүдээ анивчаад байдаг шүү дээ. Тийм хүмүүс мэдээж илүү их сандарч байдаг. Нүдний өмнө гэрэл өөрчлөгдөхөд л анчихмаар санагдаж чимээ гарахад л хөдөлчих гээд байдаг хүмүүс Smile гэхээсээ илүү Silk мис заслыг сонгох нь нэлбэг байдаг. Товчхондоо үйлчлүүлэгчийн нүдний төлөв байдал онцлогоос хамаарч илүү тохирох мис засал нь хуваагддаг гэж ойлгож болно.